төслийн үр дүн бол бид эхний ээлжиндээ хувь хүний хөгжил, эх оромч үзэл, за эргээд нөгөө эрүүл амьдралын хэв маяг гэх мэтчлэн агуулгаар бол бас сургалтуудаа бэлдсэн. Өнөөдөр төрийн ордонд төгсөгчдийн одоо төлөөлөл бол шилдэг 300 залуучууд одоо ерхий сайдтай бас төсөлтийн уулзалтыг бол хийлээ. Энэн дээр бол төгсөгчд өөрсдөө одоо энэ төслийн талаар сэтгэгдэл саналуудаа хэлж байгаагаас авч үзэхэд бол манай энэ төслийн ач холбогдол үр дүн бол нэлээд өндөр харагдаж байна. Энэ дээр ердөөсөө бас хамтын одоо энэ хариуцлага, эргээд харилцаа холбоо энэ бол бас их чухал юм байна. Хувь хүний хөгжил талаасаа ер нь 18-34 насны залуучууд гэлтгүй бүр бага наснаас нь ерөнхий боловсролын сургуульд авахуулаад юм шинэ хичээлийн бас агуулгуудыг оруулах хэрэгтэй юм байна гэдэг энэ хувь хүний хөгжлийн талаас нь бол бас их анхаарах, эрт анхаарах хэрэгтэй юм байна. Маш олон шин зүйлийг суралцлаа, баярлалаа. Хувь хүний талаасаа ч гэсэн одоо илүү хариуцлагатай байх ёстой юм байна гэдгийг бас ухамсарлаж байна гэдэг ийм агуулгаар бол саналуудаа хэлж байна. Цаашлаад бол бид нар энэ төсөлд оролцож байгаа залуучуудад ажлын одоо байруудыг бас санал болгосон. 2-7 хоног хотхондоо суралцаад одоо 2-7 хоног ажлын байран дээр бас гарч үйлдвэрлэлийн дадлага хийнэ. Байнгын ажлын байранд одоо бас сонгоод зуучлагдаад орж байгаа хүүхдүүдэд бүтэн жилийн туршид доктор сурчилтаа ажиллахад ажилтан талаас нь, ажил олгогч талаас нь нийгмийн даатгалын шимтгэлийн бас төрөөсөө ахаар зохицуулагдсан ийм төсөл байгаа юм аа. Тэгэхээр маш олон залуучууд өнөөдөр ажилгүй байгаа болвол эргээд ажлын байртаа болох боломж нь нэгдэж байна. Хувь хүний хөгжил талаас илүү одоо мэдлэг мэдээлэлтэй байх боломж нь нэмэгдүүлж өгч байна. Ажил олгогч нар хувийн хөгжлөд энэ төсөлд хэрхэн оролцож байгаа бэ? Тэдний оролцоог яаж нэмэгдүүлэх юм? За энэ саналаа хэлж байгаа залуус гол нь бидний нөгөө хүссэн одоо ажлын байр, зуучлагч байхгүй байна тийм гэдгийг хэлсэн шүү дээ. Энэ тал дээр нь төр яаж дэмжлэг байх вэ? За төсөлд оролцож байгаа залуучуудын нэгдсэн бүртгэл одоо нэгдсэн мэдээллийн систем үүсэж байгаа. Үүн дээрээ ч гэсэн суурлаад залуучуудын өөрсдийнх нь сонирхлоос гадна авьяас чадвар дээр мэдлэг боловсрал дээр нь суурлаад ажил олгогчтой зуучлах ажлуудыг бол хийнэ. Одоогийн байдлаар зохион байгуулалттай бид ажлын байрны үзсгэлэн яармагийг бол жижигрүүлсэн хэлбэрээр хотгон болгон дээр нь зохион байгуулсан. Мэдээж ковид цар тахлын үед бол энэ хязгаарлагдмал нэг 10-20 компани хүрээнд л бол хийгдлээ. Цаашлаад бол цахим мэдээллийн системүүдээрээ дамжуулаад одоо бас холболтуудын хооронд нь хийх зуучлах ажлуудыг бол явуулнаа. Мэдээж тухайн одоо ажил олгогчд талаасаа нэг талдаа нийгмийн даатгалын шимтгэлийн нь бол бид нар төрөөс нэг жилийн бол даах юм байна. Нөгөө талдаа яг энэ харилцаа, хандлага, хариуцлагын сургалтад суучихсан боловсон хүчнийг авна гэдэг бол өөрөө маш том давуу тал болно. Яагаад гэвэл өнөөдөр яг ажил олгогчдын зүгээс тавигдж байгаа шинэ ажилтнд тавигдж байгаа тэргүүний одоо шаардлага бол ердөөсөө зөв хүн байгаасаа, хариуцлагатай хүн байгаасаа, бүтээлч одоо бас их шинийг санаачлагч хүн байгаасаа гэдэг ийм шалгуурыг тэргүүн тавьдаг болсон юм байлээ. Тэгэхээр яг энэ төсөл дээр одоо суралцж гарч байгаа хүүхдүүд бол яг л одоо энэ хариуцлага, харилцаа гэдэг дээр бол бас их онцолж одоо сайн сургалтуудыг явуулсан учраас сайн болсон хүн байх аа.